Замэно. Артуна 3 дахь уул юм блог. За ингээд бид нар үүдэн дээр нэрцсэн байна. Энэ 1981 оноос хавуулаад аялалж үйлчлэхийн газар болсон болохоор одоо ийш харахад том хүн 1000 мөн гэдэг юм байна. За өглөөний 8 цаг 10 минут болж байна. Алтан намрын үзэсгэлэнг үзэх юм бол Суюу уулыг зориорой гэж ярьдаг юм байлээ. Би Суюу уулын Исанди оргил руу гарахаар яг одоо явж байна. За бидний энэ харж байгаа тэмдэглэлээ бол Wonhyu гэд ламын нэр байгаа. Энэ лам болохоор 645 он буюу эднийхээр Шилаа шитэгийн үед энэ уулыг олж нээсэн гэж ярьдаг юм байлээ. Тэгээд Чачаа ам гэж нэрлсэн. 974 он буюу эднийхээр нэг Корея шитэгийн үед болохоор энийг одоо яг энэ нэрлэгдэж байгаа уулаар Суюу уул гэж нэрлсэн юм байлээ. За энэ шатны өвөрмөц цанцлах нь 108 ширхэг. Өөдөө өгсөх юм байна. Одоо яг бид нар 62 дээр явж байна. За ингээд 108 шатруугаар гарч ирж байна. Одоо энэ харагдаж байгаа хаалга бол бас их учиртай хаалга. Саний ярьжсэн нөгөө Wonhyu гэд лам багш бол одоо ядар солилдсон оюун санаа бие махбодол тавьшруулахын тулд энэ дэрч бас бэлтгэл үлддэг байсан ийм газар гэж ярьдаг юм лээ. Хөшөө чимээ, усны чимээ, байгалийн чимээ үнэхээр гоё юм аа. Тэгээ энэ айгүй өрмөц тогтцтой ийм хадны яг одоо доотл яг агуу байсан нэг нь одоо ийм гандан болгоод тэрэнд нь одоо бурхан залаад аялагч нарт ингэ зориулсан одоо залбираад гарахад яг тийм тохиромжтой байрлалаар ингээд хийсэн. Айгүй бас өрмөц газар хэлээ. Бид Исанди оргил гарахын тулд нийт 7 одоо цэг дамждаг байгаа. Бид нар дандаа уулын нуруугаараа дамжиж явах учраас өсөө дуруудаад явна. Огцом шатаар өсөж орч ирэх гэж хэвээр амар юм боллоо. Чонгон тий оцлоо. Тэгээ ёо намар амар гоё юм байна. Сүргэлэн тий. Яг юу бодцохсоо бол гэдэг шиг. Саргал навчсан адил гоныг төрүүлээд байна. Ой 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 ой. Тэр ерөнхийдөө уул энэ дээгүүр нь яваад байгаа шүү, тийм. Бас л амар тацаад байна. Тэр хаттай уул байна. Биш болгоомжтой яваарэ. Хөргөлөөд ирлээ дээ. км ирсэн байна. Үнэхээр гоё харагч шүү. Гармаа маань удаа гарч ирж байна. Дидиа, Чонсон. Хөөс гараад хамаг бид орцдог. Вау, эсвэл гоё. Хоёр уулнасаа бууж ирээд одоо гарах гад байж гээ. Үнэхээр бүр сэтгэлэнтэй орж чинь аа. Баяртай.
хүн гэнтэй.